Өнөөдөр бичлэгтээ тавтаа морил. Өнөөдөр бид нар болонгууд Battle хайрцагнуудаас шинэ сайтны маань Battle хайрцагнуудаас Duel, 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 Duel. Duel гэдэг нэртэй 475 долларын үнэтэй хайрцаг задлаж үзэх гэж байна. Тэгээд энэ хайрцаг нь болонгууд харахад бол 2 AK-ны зурагтай байна. Тэгээд үүдээ зууг задлаад тэр ашигтай хэрэг хэлтэй байх нь харцгаая. Тэгээд мэдээж бас Battle явна. За дотор юу гэх танилцъя да. За дараа. Duel. За, Bayonet M9 Lore, Bayonet Marble Fade, Flip Tiger Suit, Case Art, Fuel Injector, Marble Fade нийтдээ 26 skin-тэй тийм хайрцаг байгаа юм байна. Тэгээд ер нь бол Royal дээр нь болонгууд их нь Royal-д орж байгаа юм байна. Royal бишнүүдийнх нь магадлалын хувьд бол жоохон өндөр юм шиг байна. Гэхдээ эдгээр орчхоор баг энэ бас Royal-д орж байгаа юм биш. 20 30% нь Royal юм биш баг. За тэгээ зуг задлаа үзье. Зуг задлах бид нар 475 доллар хэрэгтэй. Манд нь 2669 байна. За сэнгэнэл эхэллээ. Оо болж байна. Ой байна. Яа. Оо 34. Royal. Бисээ 50-ыг задлсан уу? 50-ыг задлсан 187 доллар болсон байна. 50-ыг задлах хэдий хэрэгтэй байсан. Одоогийн байдлаар жоохон алдагдaltaй байгаа юм биш үү? Royal! Наа. Жоохон онцгой Royal-д дарчлаа. Royal! Nice. Royal! Royal! За ингээд нийтдээ бид 475 доллар хэд болгосноор харцгаая. 10% алдагдал 20% бонусын сайт гэж бодохоор ер нь бол би бол ашиг хийцэн гэсэн үг. Окей. За зарчи. Харин зараад Joker нь ямар үнэтэй. Пүү юу вэ Joker нь? Joker-с 10-ыг зарж чадах юм байна. Тэгээ Joker-ийн нь Royal нь болонгууд хоёрхан юм байгаа юм байна. Унах магадлалын хувьд бол жоохон хэцүү үйл юм байна. 3.80. Тэгээ 4.16 хувьд бол баг байгаа байхгүй юу. Тэгээ fast master онгоолоо давраад агарай. Come on, give me Royal. Chadicos 2 ашиг үл үдэ. Жоох ашиг. Хэрвээ энэ бичлэг чам таалагдж байвал like дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. Royal please. No fuel injector please. No. Oh, I got knife. Урсуусаасаа яг үндэ flip нь илүү юм байна. Come on. No, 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 no. Юу trigger discipline вэ? No. Come on, give me one royal, one royal. Please. Royal буух магадлал чинь бараг 8% шахах штэ. 10-ыг задлахад чинь одоо 80 дүү биз дээ. Окей, case арднад. Хэдий задлж ба. За, come on. Оо. Ардтан. Истгэн үү? Ардтан. 1600 үрээд за яач. I believe нэг royal авчаа сална шүү. 11. Royal. Oh, yes. M9. M9. Yes. За ингээ эцсийн дүнд хэдий 12-ыг задлсан. Ашиг хийчих шүү л да тий. Мэн хэдээс сандгүй. 2600 байсан. Тэгээд энгийнээр задлаж жоохон алдагдaltaй байсан. За нэг ондоо гүйдэж юм байна. Тэгээд зөгшөөч. No. Give it skin авах хэрэгтэй байна. I need royal. Come on. За royal биш юм а гэж яаж чинь явъя. О Prince Stream 56 юм байна. Манай 100 гаруй доллар give skin мээр авахгүй. Fuel injector that's good. 280 жоох үнэтэй л том л give болох гээд байна. Гэтэ хамаагүй. Та нар л одоо авах юм шүү дээ одоо. За ингээд giveaway хийчлээ. Тэгээд эцсийн дүндээ мань хэдийн хэдтэй үлдчихэж байгаа юм. 1900-тэй үлдчихэж байгаа. Жохон хайрцаган дээр ялчгүй алдагдaltaй л дуусчлаа те. За би энийг яагаад ч юм соло дөрвөлөө үзчихмээр санагдаад байна. 38 доллар хэд болох харцгаая. 0 болох уу? 4 5 үржүүлэх үү? 4.7 доллар хайрцаг штэ. Хүүе. Нэг нь 4.7 доллараар авсан юм байхгүй мó? А энэ чи авч байна. 2 нугал авчлаа. Okay, мэн давуулсан. Оо. Давуу аваад эхэлсэн. Come on, дахиад. No. Өрсөлдөөн Dark Pit хоёрын хооронд болоод байгаа. Гэсэн чинь Jorgo энэ ч Smoking Geese-ээр ороод ирлээ. No, Jorgo дахиад Royal унгаачлаа. Гэтэ хамгийн өндөр нь 38 долларт хүрэхгүй авлаа шүү дээ. That's really bad. Юу вэ? Хоёр үржүүл авлаа шүү дээ. 25% магадлалаар. За яг хөө сая азгүйг нь Jorgo авсан юм байгаа. Одоо азтай үед нь ихээр авах үед нь мань авна гэж итгэжээ одоо. Гурван diamond. Яа, покер бүр күгэлж байна. Come on, give me royal. Give me royal. Пүү, покер зогсооч. Болооч одоо болно шүү дээ. Зайлаач. Хоёр royal. Oh my god. Хаан бол 5 гар нугалчлаа. Okay, 5 гар нугалах боломжтой юм байна. Энэхүү бичлэгийг та бүхэнд өргөхөд тусалсан Кезагт баярлалаа. Кезаг дээр та бүхэн 24 цаг тутам үнэгүй хайрцаг задлах боломжтой. Мөн өөрт байгаа skin ээ илүү гоё skin ээр сайжруулаад авч болно. CDS-ийн кодыг ашиглан 20% урамшуул болон 1 доллар үнэгүй аваарай. Мэдээж CDS-ийн кодыг ашигласан хүмүүст giveaway байгаа шүү. Та бүхэн амжилт хүсье. Баярлалаа. Олон дахин оролдоход тэгээ 5 гар нуглах боломж нь над дээр таарна гэж би итгэдэг. Нэг мөс 1800-аар тулгааш авах уу? Зээл авъя. Зээл байна уу? Байна. Яг 50% зээлчээ. And I will win. I will win. Give me royal. Оо, хоёр royal. Тэгээд кейс ардтай гоё эхэлж байна да. Stevie M9-ыг аваатглаа. Come on. Royal. And fuck. Give me royal. Royal, royal, royal. Утга. Okay. Give me royal. Yes. M9. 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 Okay. Back to back royal. Back to back. No. Back to back royal. Come on. Back to back чишлээ. Одоо royal. Яа, Stevie дахиад royal аваатглаа. Nitro гэсэн чи royal аваатглаа. Алло. Барьчи. Хутга авсан. Нитрог барьсан. Гэтэ Стиви бүр тасраатглаа. Нитрог бол барьсан шүү. Стивиг одоо барих хэрэгтэй байна. Yes! Yes! M9, M9. Come on. Давуу гадвал. No. Royal. Кэс арднад. А хутга бас болж байна. Давуу хадгал. Хадгал. Түү түү Стив юу ч битээ. Yes! Йоо гэтээ ёо энэ их стресстэй дараа а бэж яг үүндээ би 50%-аар нь авч байгаа болохоор тийм байна тийм байна. Яг үүндээ мэн одоо нэг 7600 орчим 7670-ыг хоцсон юм байна. Тэгээ 7670 ч нэг хэд юм. Оо 4.5 гэж бодсон. That's really good. Ямар гоё шатч. Одоо эрсдэлгүй юм шүү дээ. Одоо ашгаа ийцэн чи одоо эрсдэлгүй юм шүү дээ. Одоо ялан шүү дээ. Нэрдтэй нийлж байгаа да. Royal. Энд чи Royal унсан. Над дээр Royal унсан. Хоёулаа M9. Хоёулаа M9. Yes! Ядвал гоё авлаа. Come on. Royal. Nice. Давтайсан манайх. Давтай. M9. Үгүй, Royal. Нэг зүрэг баха. Нэг зүрэг баха гэсэн чи юу вэ? 300 шахуу зүрэг байна. Хоёр утга. Гэтэ манайх fuel injector-тэй. Royal. Зүрүү, 102. Royal. No, no. Fuck. Bayonet. No. Зүгээр bayonet гэсэн шүү дээ би. Okay. Royal, Royal, Royal. Boys. Royal. Royal. Royal аваад хожлоо. No. Охин байла. Хайд хоёр үржүүлж чадаагүй. Гэтэ 26 цаг эхэлсэн шүү дээ. 50% ашиг гэсэн биз дээ. Нийт хөрөнгө 50% өсгөцсөн. Okay, that's good. Хайрцагны төв дүгнэлтийн хувьд байгаа сте. Нэх лаг биш. Нэг муу биш. Жохон муу талдаа. Тэ нэг би тэрийн л хайрцаг байна. Тэгж дүгнэлээ. Гоё ондоотой үзлээ. Тэгээд манай энэ сайтаас юу татгаа мэдэхгүй байгаа. Юу татуулмаар байгаагаа хэлээрэй. Тэгээд бас манай толгойд орж ирэнгүүтээ нэг та нарын comment манд байга уншиж байгаа штэ. Тэгээд нэг гоё юм орж, өө, надад ч татчмаар юм биш, тэгэхээр нэг санаа санаа өгөөрэй мэн да. Сэтгэл өгөөрэй. Тэгээд CDS кодыг ашиглаад giveaway-д оролцох боломжтой байгаа шүү. Like дараарай. Баяртай, дараагийн бичлэгээр уулзъя.